За сайн бацхан уу? Өнөөдөр юм дүргээ. Тэгэхээр өнөөдөр яг 6 дугаар сарын сургалтын маань сүүлийн өдөр. Тэгээд сүүлийн лекцийг одоо эхлүүлж байна. Та нар ядарч байгаа айгүй юу? Өдөр. Бахан хэмэл аюу ухаан нар амьсгалаад тэгээд ерөнхийдөө сүүлийн өдрийн лекцийг одоо том хэлний загвар болон хэмэл аюу ухааны талбарга жоохон агшин түвшний асуудлуудыг ярих гэж бодсон. Тэр сумаа яг энэ чиглэлээр судалгаа хийдэг ч юм уу те энэ чиглэлээ цаашаагаа ингээд өргөжлүүлээд гүнзгийрээд суралцъя гэж байгаа бол яг ер нь яг одоохондоо ямар асуудлуудыг ер нь шийдэх боломжтой байгаа, ямар асуудлууд толгомдож байгаа юм бэ те талаар бас нэг ярилцъя гэж бодсон. Тэгээд тэр дундаа өнөөдөр болохоор миний ярих сэдв болохоор яг анхаарал гэдэг бид нар үздэнтэй attention mechanism анхаарлын талаар ярилцсан. Тэгээд яг анхаарлын гэдэг мань өөр юу юм тэгэд ер нь гэдэг хэдүүлээ ярьсан шүү дээ. Тэгтээ ямар одоо сул тал асуудлууд гарч ирээд байгаа юм бэ? Тэрийг одоо шийдэхээр ямар ямар аргачлалууд гарч ирж байгаа юм? Тэр дундаа болохоор би болохоор өөрийнхөө нэг ганц хоёроос ажлаас ус танилцуулах болно. Тэгээд хэдүүлээ хичээл эхлэе. Хэдэн өдрийн өмнө ерөнхийдөө YouTube үзчихсэн чинь нэг юм хөтэй таарсан. Тэгээд та гээд харуул тэгээд хөл бүтэн одоо дэлхийн ертөнц ингээд цонхны чинь гадаа байна. Одоо ингээд цонхороо зөвхөн хараад тэр гадаа байгаа дэлхийн ертөнц их юм уу хор ертөнц байгалийг ингээд чи харж чадахгүй бол одоо ингээд чи тэнэг байна гэсэн үг юм уу те. Тэгэж орчуулж байгаа зохиолчийн одоо ишлэл. Тэгээ бодсон за энэ юуны талаар ярьж байгаа юм болоо, трансформерсийн талаар ярьж байгаа юм болоо те. Одоо том хэлний загварын үндсэн одоо core технологийн одоо үндсэн core одоо загвар болох трансформерс те. Window гэж байгаа те. Attention window гэдэг таны сонссон бах анхаарал. Анхаарлын window одоо яг тодорхой одоо тогтмол одоо юм урттад одоо анхаарлаа хандуулж чаддаг тэр дотор тооцоогоо хийж чаддаг байгаа тийм. Тэрнээс том болоо явж чадах чадахгүй болчдаг. Тэгэхээр трансформерсгаас хэлж ийн нөгөө юу гэж бас ойлгох тохиолдол байгаа. Өнөөдрийн одоо энэ контекст дээр үндэ бол яг гоо сайн аялаа тийм. Одоо travel ч юм уу тийм camping хийсэн санаа гарч ирж байсан тийм. YouTube дээр за attention window гэж байгаа да анхаарлын одоо тэр тодорхой хязгаарлал гэдэг үлт юм зүйл байгаа тийм анхаарал нь тэрний талаар хэдүүлээ ярилцъя. Тэгээ тэр тусмаа болохоор нэг сүүлд хэвлүүлсэн paper байгаа. Ерөнхийдөө одоо leave no context behind гэд transformers яадаг гэхээр ерөнхийдөө нэг хязгаарлалт бол одоо 512 ч гэдэг юм уу те эсвэл 32,000 ч гэдэг юм уу яг ингээд оролтын хязгаар тавьчих. Тэр оролтынхоо хязгаар дотор л өгдлөө боловсруулж чаддаг. Тэгээд тэрнээс нь хэтрээ явчвал өгдлөө боловсруулж чадахгүй зарим өгдлийг хайдаг ч юм уу те эсвэл шинээр одоо ингээд уншиж эхэлдэг ч юм уу ингээд асуудал гардаг байгаа. Тэгээд яг тийм асуудал гарч байгаа тэрийг яг шийдхийг оролцсон тийм судалгааны ажлын талаар өнөөдөр бас илэрхийлэн ярина. Тэрнээс өмнө болохоор хэдүүлээ яг энтэй холбоотой нэг гурван янзын paper ярилцсан. Гурван янзын аргачлал ярилцсан. Тэгээд сайн ярьсан тэр infinite attention гэдэг миний төвшөлт аргачлал байгаа тэрийг товч үзээд тэгээд үр дүнгийн талаар ярилцаад ер нь иймэрхүү юм гэвэл яаж benchmark хийдэнтэй те яаж ажиллаж байгаа эсгийн шалгалтын чиг юм уу те ингэж энэ талаар нэг ярилцаад тэгээд яриагаа дуусгах байгаа. За тэгээд ерөнхийдөө хэдүүлээ бид нар self attention гэж мэдж байгаа. Өөр өөрийнхөө оролт руу ингэж анхаарч өөр өөрийнхөө оролтыг ашиглаад өөр өөрийнхөө оролт руу анхаарч ингэж тоцоол хийдэг тэр аргачлал self attention гэдэг байгаа тийм ээ. Тэгээд self attention маань ерөнхийдөө нэг гурван алхмаар тоцоол хийж байгаа тийм ээ. Эхний алхам нь юу юм гэхээр одоо нөгөө query болон key байгаа тийм ээ. Хоёр векторуудаа харьцуулж үзээд анхаарлынхаа оноог тооцчихж байгаа тийм үү? Харьцуулалтын нэг юм оноо тооцчихж байгаа тийм. Key query 2 маань одоо
ижил төстэй байвал өндөр оноо авдаг ч юм уу те. А арай өөр өөр байвал бага оноо авдаг ч юм уу ингээд харьцуулчихж байгаа те. А хоёр дахь алхам нь болохоор нөгөө харьцуулсан харьцуулаад ингээд гараад ирэнгүүт бид нар нэг юм том матрис бодоо гараад ирж байгаа шүү дээ тийм ээ. T гэдэг энэ дээр болохоор нөгөө оролтынхаа уртыг тэмдэглэсэн байгаа байхгүй. Тэгэхээр 32,000 урттай оролт байгаа бол бид нар болохоор 32,000-ыг харьцахын 32,000 гэсэн юм хэмжээстэй матрикс бодчихно. Тэнгүүдээ тэрийг сот максараа оруулаад нөгөө анхаарлынхаа нормжилсан анхаарлын оноо авчихна. А тэгээд нормжилсан анхаарлын оноогоо ашиглаад хамгийн сүүлд нь одоо нөгөө value буюу утгануудаа нийлүүлээд сүүлийн гаралтаа бодчихж байгаа тийм. За яг юм 3 алхамаар ерөнхийдөө ажиллаж байгаа. Тэгээд сая хэлсэн ер нь яг анхаарлыг одоо та нар ингээд анзаарад үзвэл оролт болгоныг нь оролттой нь харьцуулж байгаа учраас тийм оролт болгоноос нь key гэсэн одоо vector тийм feature тооцож гаргаж ирээд мөн оролтууд ижилхэн оролтуудаас query гэсэн vector тооцож гаргаж ирж байгаа. Аль аль нэг нь харьцуулж байгаа учраас t харьцах нь t гэсэн тийм ерөнхийдөө quadratic complex гэж ярьж байгаа. T-гээс том matrix гаргаж ирж байгаа. Маш том matrix. Оролт болгоныг нь оролттой нь харьцуулж байгаа байхгүй. Тэгэхээр сая одоо оролт ороод төрүүл яах юм. Сая харьцах нь сая гэсэн matrix бид нар болчихж байгааз. Тэ? Тэгээ нэгэсэндээ бид нар ингээд анзаараад харуул та нар өөрийгөө ингээд компьютер байна. Энэ attention-ыг тооцож байна гэдээ бодоод үзтээ. Нэлээд залхуутай ажил хийж байгааз. Тэ? За сүүлд орж исэн оролтууд маань хаана вэ? Бүгднийг нь бүтгэн. А тэгээ шинэ оролт ороод ирэнгүүт нь аваачаад бүгднтэй нь харьцуулна тэ ингээд. Сая оролт ороод ирэнгүүт нэг нэгээр нь аваачаад бүгднтэй нь харьцуулна. Нилээн залхуутаа дээрс нь жоохон тэнэгдэх юм уу? Brute force тэ. Нилээ brute force тийм аршил байгаа байхгүй юу? Яа залхуутаа brute force. Тэгээд энийг бас яаж сайжруулах вэ гэж. Ерөнхийдөө brute force учраас а нилээн удаан ажилладаг маш хэмжээний санах байж ашигладаг одоо энэ стандарт анхаарлын одоо юу нэ одоо энэ layer давхарга маань а тэгээд энэ A гэдэг энэ matrix байгаа чинь attention matrix одоо attention гэх юм одоо юу гэдэг бидний нөгөө нэг ижил төстэйг нь тооцсон тэр анхаарлын онооны matrix маань маш хурдан том болчихно. Одоо 32,000 оролт байл 32,000-ыг хацсан 32,000 сая оролттой үйл яах нь саяг ажилсан сая зөвхөн нэг анхаарал. Тэнгүүд бид нар нөгөө мульти хайд гэдэг одоо энэ матриксыг олон зэрэг бодод байгаа шүү дээ. 8 ч юм уу 16 ч юм уу матриксыг зөвхөн нэг давхар бодод шүү. За тэнгүүд бидний нөгөө нэг том хилдэг загвар байна. 100 хэдэн левертэй ч юм уу болоод эхлэл яг давхартай болоод эхлэл яг. Ингээд давхар болгон дээр нь бид нар 8 ч юм 16 ч юм уу те ийм матрикс болно те. За тэгээд нэг элементийг нь бид нар бодъё л да 8 бит ч юм уу тий 16 бит ч юм уу тэмдэглэвэл энэ ч өөрөө маш том үйл болчихно тий та нар төсөөлөд үз. Саяыг харьцсан сая үржих нь одоо 16 тий тэгэд за үржих нь 100 давхартай ч юм уу тий 100 үржих нь 16 энэ өөрөө маш том үйл. Энийг зөвхөн одоо юу гэдгийг хадгалах тэрээс гадна зөвхөн сүлжээгээр дамжуулах өөрөө маш удаа. А тэр үүг л одоо бидний нөгөө нэг том сервер байлаа гэхэд серверийн мань RAM дээр багтчихна гэж үзээ л да тийм санхон дээр багтчихна гэж үзээ. А санхоогоос GPU рүүгээ зөөхөд маш удаан байхгүй юу? Ингээд асуудлууд гараад икэлнэ. Тэгэхээр энийг одоо энэ асуудлыг яаж шийдэх вэ? Яаж одоо бага хэмжээний санхоо өсөлтөд тэгсэн мөртлөө хурдтай байлгах вэ гэдэг дээр ер нь бол нэлээд одоо идэвхтэй судалгаа хийж чинь. А яагаад тэгэхээр бид нар одоо юу гэдгийг үнэхээр одоо хүн шиг ухаалаг тийм AI гаргаж ирэх ёстой бол юу хэрэгтэй вэ гэхээр санах орох хэрэгтэй байхгүй юу? Одоо юу гэдгийг жишээлбэл одоо Game of Thrones ч юм уу те одоо Harry Potter-ийн ном ч юм уу те Game of Thrones-ыг үзээд Harry Potter номыг ингээд бод ботор бүгднийг нь уншаад асуултанд бүгднийг нь хариулдаг одоо ярьдаг тийм AI бид нарт хэрэгтэй. А тэр үүтэй хэл ингээд бүхэл бүтэн бидний амьдралын турш одоо ингээд одоо юу гэдгийг тэр үүд цуглуулад илүү дэлгэрэнгүй болдог тийм сайжирдаг юм одоо юу гэдгийг санах хэмлэхийн хэрэгтэй гэдэг трансформерс ба нүрээ яаж юм гэхээр юм одоо хязгаарлагдмал санах одоо контекст виндоо гэж ярьж байгаа юм да. Дээрээс нь манай ариун удаан тэгээд их хэмжээний санах хэрэгэлдэг үнтэй болчихчих.
Тэгвэл энийг яаж сайж ажиллах вэ гэсэн чинь сая Stanford-оос сая өнгөрсөн жил байна. Тэрний өмнөх жил flash attention гэж аруулж ирсэн. Stanford-ийн оюутнууд нэг чад. А яасан гэхээр тэд нэр ерөөсө компьютерийн архитектурыг л архитектур одоо тэр тусмаа одоо энэ бидний GPU ашигладаг GPU одоо архитектурыг архитектурд яг зориулж одоо энэ анхаарлыг имплемент хийсэн байна. Тэгэхээр архитектур маань яадаг вэ гэхээр сая дөрдсөн те ерөнхийдөө санхон hierarchy буюу одоо санхон энэ пирамид байдаг те бид нар компьютер сайенс одоо юу гэдэг бакалавр ч юм уу сурсан ба та нарыг амар компьютер архитектур хамгийн их хичээл төрөө үздэг те яадаг гэхээр юу гэдэг RAM байгаа RAM нь өөрөө хямдхан маш одоо юу гэдэг том хэмжээтэй болсон байгаа гэтэл RAM-аас өгдөл зөвх bandwidth маань бага. Тэгэхээр жишээлбэл энэ дээр 12.8 гигабайт per second bandwidth маань өөрөө бага. А тэгвэл GPU маань өөрөө хоёр янз санхүүтэй ирдэг. А HBM буюу high bandwidth memory гэдэг. Энэ маань өөрөөр ерөнхийдөө GPU төхөөрөмж маань RAM гэдэг ойлгочих болно. А энэ төхөөрөмж маань bandwidth нь bandwidth гэдэг маань ерөнхийдөө нөгөө өгдөл дамжуулах одоо урдыг тодорхойлж байгаа юм хэмжээтэй те 1.5 терабайт секундэд RAM-аас маань хурдтай RAM-аас маань маш хурдтай а мэдээ 40 гигабайт ч юм уу 80 гигабайт ч юм уу одоо болж байгаа болсон те GPU ингээд хэмжээ нь бас боломжийн гэхдээ RAM-ыг маань гүцэхгүй а тэгээд нөгөө нэг юу маань хамгийн одоо хурдтай гэх юм уу хамгийн өндөр bandwidth-тай одоо санхөө маань SRAM байгаа SRAM болохоор ерөнхийдөө GPU-ны одоо кэш гэж ойлгож байна. Одоо CPU кэш гэж байдаг шүү дээ. Регистрийнх нь хажууд одоо кэш гэж байдаг тийм. Тэр нь одоо GPU-ийн кэш гэж ойлгож байна. 19 терабайт. Секундэд 19 терабайт өгдөл дамжуулж чадна. А гэхдээ 20 мегабайтын багтаамжтай. 20 мегабайтын багтаамжтай. А маш нөгөө нэг матрикс маань ерөөсөө багтахгүй хөөсөн. Сайн бидний ярьсан attention matrix маань багтахгүй. Тэгэхээр яадаг вэ гэхээр бид нэр зарим хэсгийн RAM дээр хадгалаа, зарим хэсгийн HBM дээр хадгалаа. Тэгээ HBM одоо энэ high bandwidth memory GPU-ны RAM гэсэн тэндээ хадгалаад тэгээ яг тооцоолох хэсгээ SRAM руу газар өгөөд ингээд өгдлөө бах наач цааш шийддэг. Гэтэл нөө GPU маань өөрөө graphic processing unit өөрөө яадаг гэхээр маш олон одоо юу та thread гэд GPU дээр thread гэж нэрлэдэг баха. Маш олон кород та тий одоо матрисын кород та хэдэн мянгаыг харьцсан хэдэн мянгач үүд ийм кород та тэр кород руугаа нөгөө нэг юунуудаа авчирж хагаад бидний нөгөө нэг ажиллаад байгаа матрис вектор нь штэ тэр кород авчирж тавьж хагаад нэг клок өгөхөд одоо нэг одоо ингээд одоо юу гэдэг GPU CPU маань ингээд юу клокер ажиллаж байгаа штэ нэг клок орж ирэхэд ерөөсө клок маань өөрө батарей хасах чинь тий өгөхөд нэгэн зэрэг энэ олон одоо матрикс вектор үржүүрийг хийчихдэг байхгүй юу. Тэгээд тийшээ авч тавьж гал нэг матрикс векторыг үржүүрийг хийгээл уцаагаал SRAM руу зөөд юм уу эсвэл HBM руу зөөд юм уу зөөгөл дараагийнхаа оруулж ирээл ингээл зөөгөл үржүүлэлж яадаг байхгүй юу. Гэтэл нөгөө том матрикс том өгдөлтөд болоод ирэнгүүт бидний нөгөө нэг кор маань юугаа хүлээгээд хэлдэг. Ортод орж байгаа өгдлөө хүлээгээд хэлдэг. Нөгөө том матрисоо хүлээгээд кор маань сул цогсоод байна гэсэн үг. Тэгэхээр та нар одоо юу гэдэг нь юу ажиллаж утсан бол GPU дээр одоо neural network ч юм уу сургаад яг нөгөө utilization гэдэг хуваар гачирдаг тий. Тэрийг ажиллаж утсан бол ер нь бол 100 хүрдэг үү тий. А за хэдтэй байдгийг 70 80 байд юм уу бичсэн код одоо хэр ямар үйлдэл хийж байгаас чи хамаарад 50 руу ондох ч юм уу 20 30 руу ондох ч юм уу тий бүр муу байв. Ингээд эхэлдэг. Тэгэхээр нөгөө кор маань сул зогсоод юм гэсэн үг. Өгдлөө хүлээгээд тооцоогоо хийх нөгөө матрикс вектор утгуудаа хүлээгээд сул зогсоод юм гэсэн үг. Тэгээд сул зогсоод байгаа бид нар удаан хугацаанд одоо удаан тренинг хийн. А эсвэл нөгөө одоо deployment хийгээд одоо хүмүүсийн юм одоо асуултанд хариулдаг одоо тийм chatbot хийж байгаа нөгөө chatbot маань удаан ажиллана. Ингээд асуудлууд гараад эхэлж байгаа. А за буцаад эргээд нөгөө анхаарал руугаа оръё. А за тэгээд яасан бэ гэсэн чинь flash attention яасан бэ гэхээр юугаа chunk хийгээд одоо
query key value гэдэг одоо энэ векторууд байгаа шүү дээ. Векторуудын list байна гэсэн үг шүү дээ. За нийлүүлж матриц болчихно те. List дээр хэсэг блок блокоор нь хувааж чиж байгаа юм. За жишээлбэл одоо юу гэдэг 32,000 одоо query байлаа гэхэд одоо энэ 8 хувааччаар 2000 те. 2000-2000-аар ингээд блок болгож хувааж чиж байгаа. За төрчингүүдэд блокуудаа зөвхөн SRAM руу зөвгөөд SRAM руу оруулж ирээд анхаарлаа тооцоод анхаарлынхаа оноог тооцоод attention-ыхаа бүр output-ын гаралтын тооцчих. SRAM дотор бүх үйлдэл явагдаж. HBM руу ерөөсөө нөгөө нэг том matrix сая ярьсан шүү дээ. A гээд matrix, T гэсэн T-гээд тэр matrix-ийг ерөөсөө зөөхгүй. Тэрийг яаж яах гэхээр хоёр for loop ашиглая гэж. За нөгөө блокууд маань байна. Эхний for loop маань болохоор юм дэгийг үүсгэн key болон value block блоктыг үрэгүүгээд key болон value блокыг авч ирэнгүүтээ дахиад for loop эхлүүлчихэж байгаа. Inner for loop. Тэр for loop нь болохоор query дэгүүрээ үүсгэн. Query дэгүүрээ гүүгээд key query хоёрыг харьцуулаад анхаарлынхаа оноог тооцоод тэр анхаарлынхаа оноог ашиглаад нөгөө нэг value-га ингээд юу нийлүүлээд эцсийн гаралтаа тооцоод тэгээд эцсийн гаралтаа HBM руу зөөж байгаа. Ярсаа. Тэгэхээр бүхэл бүтэн нөгөө нэг aim гэсэн matrix-ийг ерөөсөөр тэр чигт нь materialize гэж ярьдаг. Тэр чигт нь ерөөсөө ингэж утгыг нь тооцохгүйгээр нэг хэсгийг нь л тооцоол, тэрийг ашиглал анхаарлаа хамгийн сүүлийн анхаарлынхаа гаралтыг тооцоол. Тэгэл явчих. Тэгээд streaming байдлаар тэгтэй. А тэгэд implement хийгээд гаргаад ирсэн чинь тэг. Нөөм матрикс маань ерөөсөө бодогдоол ашиглагдаал тэгээл утга нь хаягдчихна. Ерөөсөө хизээж HBM мэтэрл зөөхгүй. Зөвхөн SRAM дээр суугаал арилгаал, SRAM дээр бодоол арилгаал гэж хэлчих. Тэгээс сүүлийн гаралтаа очиад чи юм байгаа зөөч. Ажилчин гэсэн. А тэгээд үдсэн чинь яаж юм гэхээр баг 10 дахин урттай болцсон. Одоо PyTorch-ийн одоо ингийн имплементейшнтэй харьцуулсан чинь одоо энэ Flash attention маань 10 дахин урттай болцсон. Тэгээс гэхдээ яаж ингэ та нар анзаарч байгаа бол хоёр for loop явж байгаа учраас энэ алгоритм нь өөрөө яг нь still or t square тэ complexity та complexity ялгаагүй л одоо quadratic багц шиг нэ тэ гэхдээ зүгээр одоо юу гэдэг hardware-ийнхаа бүтцийг ашиглаад simplement хийчихэж байгаа байхгүй маш simplement одоо төв шиг код хийчихэж байгаа байхгүй тэгээд юм урд тал болчихчих. Тийм. Энэ бол одоо нэлээд ашиглагдж байгаа. Одоо тэр дэсм одоо long context гэдэг та нар сонсвол 32,000-аас 28,000 те 200,000 одоо юм length урттай юм оролтуудыг боловсруулж чаддаг болчиход байгаа шүү дээ. Gemini болохоор сүүлд сая гарцсан те. Сая одоо юм урттай оролтыг боловсруулж чадж байгаа Gemini. Тэгэд энэ одоо юм их одоо технологиуд ашиглагдж байгаа жишээ нь. Зя. Өөр нэг ярих зүйл нь болохоор шугам анхаарал гэж байгаа. Бидний мэдх softmax болохоор ерөнхийдөө одоо шугам бус анхаарал. Тэрээс өмнө хэдүүлээ softmax-ыг нэг талаар нэг ярилцъя. Softmax-ын төлөвлөгөөг ингээд задлаад харуул хоёр хэсгээс бүрдэж байгаа. Тэ? Одоо тэр nominator хэсэг байна шүү дээ. Одоо тэ deadline хэсэг нь болохоор кернел واخхой. Та нар одоо support vector machines те энтрийг ашиглаж ирсэн тэр мэдж байгаа бол ерөнхийдөө kernel функц ашиглаад маш одоо юу гэдгийг хурдтайгаар одоо залтайгаар гэх юм уу kernel зүйд гэж үүдэг те залтайгаар ингээд хоёр одоо vector орж ирэхэд өдрийн адил төстэй similarity гэн те адил төстэй байдлыг ингээд бодчихдаг. Тэгэхээр яг тэнтэй адилхан ерөөсө softmax attention болохоор RBM буюу retrieval based function гэдэг kernel байдаг. Нэг төрлийн exponential kernel. Тэрийг ашиглаад query болон key хоёрынхоо нөгөө төстэй байдлыг нь бодчихж байгаа байхгүй. Тэгээд kernel ашигласны давуу тал нь юу юм бэ гэхээр жишээлбэл одоо exponential kernel баг ерөнхийдөө одоо юу яадаг? Энэ хязгааргүй dimension дээр хоёр vector-ийн адил төстэй боддог. Хязгааргүй dimension дээр тэр яг нь жишээлбэл бидний key одоо
Curry маань 128 dimension дээр үлээ гэхдээ exponential kernel ашиглачвал нөгөө нэг key curry маань хязгааргүй dimension, хязгааргүй тийм space дээр очиж буух гэсэн, орон зайд очиж буух гэсэн. А тэгээд тэр хязгааргүй орон зайд очиод бид нэр энэ хоёр төстэй байна уу гэж бодоход одоо нөгөө хязгааргүй dimension vector дээр бод тооцоол хийж юм гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг бид нар ижил төстэй байж байгаа төстэйг бодож байгаа бодлого маань маш сайн бодог. Одоо харин юу гэдэг маш наривчлалтай гарддаг баг жишээ нэ тэ. Гарч байгаа байхгүй. Тэгэд ингээд бодчихж байгаа байхгүй. А хоёр дахь одоо юу гэдэг хэсэг гэх юм одоо denominator тэ. Quark. Quark чинь тэ. Quark чинь болохоор юу ячиж байгаа тэ. Нөгөө оноогоо зүгээр normalize хийгээд өгч байгаа шүү дээ. 0-оос 1-ийн хооронд бүгд ингээд сам бол нийлээд ингээд нэг суутгатай болох байх ёстой. Тэгээд анхаарлын элемент маань өөрөө 0-оос 1-ийн хооронд ингээд interval дотор унжих ёстой. Тэр тийм байхын тулд ингээд шууд normalization хийгээд нормчлаад өгч байна гэсэн үг. Тэ. За, sod max attention-ыг ингээд ойроос харуул ингээд харагдах нэ. Тэ. А яаж ин linear attention, shuma attention одоо тэгээд оо тий энэ kernel маань өөрөө шугам бус kernel одоо exponential kernel шүү дээ. RBM virtual base function-ы шугам бус kernel. А гэтэл support vector machine дээр одоо жишээл шугам support vector machine гэдэг бидэн тийм ээ. Шугам kernel гэдэг төгөнгөд ерөөсөө ямар ч одоо юу гэдэг энэ одоо энэ exponential хувиргалт хийхгүйгээр орондынх нь нөгөө нэг dot product шүү дээ. Dot product inner product гэж хэлчих хэрэг. Тэрийг нь анхаарлын маань одоо юу гэдэг нөгөө оноо болгоод ашиглачна гэсэн. Ерөөсөө тэгээд шугам attention гэсэн нь ерөөсөө тэрийг хэлчихэж байгаа. Нөгөө нэг юугаа авч яад одоо энэ exponential авч байгаа хэсгээ авч яад а тэрнийхээ оронд харин query болон key дээрээ авчираад одоо нэг шугам бус юу тавьчихж байгаа бохгүй. Хувиргалт тавьчихж байгаа бохгүй. Одоо жишээлбэл value байт юм уу те илүүч үү гэдэг юм одоо ингээд шугам бус өндөө activation функцууд бид нар ярьсан шүү дээ тэ тэрийг авчираад тавьчих шинэ гэсэн үг аль нэг тохирхойг нь а тэгээд нөгөө normalization term ба шүү дээ термо болохоор нэг тус нь авчиж юм ди 0-оос 1-ийн хооронд унгахын тулд тус нь авчиж байна гэсэн а төвчд яаж юм хэрэг за ингээд одоо харуул ерөнхийдөө softmax attention дээр төстэй бодлого хийж байгаа бодлого хийж байгаа байхгүй а ерөөсөө query key-гээ нэг non linear одоо activation-аар pass хийгээд а тэр гарч иж байгаа хоёрыгоо хооронд нь одоо юу гэдэг үржүүлээд адил төстэй одоо similarity-г нь тооцоод а тэгээд ялгаагүй A matrix бодчих. A маань ялгаагүй T by T дээр T гэсэн T гэсэн dimension та а G маань одоо юу гэдэг key-гүүд нь нийлбэрч байт юм уу ингээд нэг юм global team statistic бодчихж байгаа байхгүй. За. Энийний дараа бид нар яаж болох вэ гэхээр одоо эн чинь нөгөө matrix юу vector-ийн үржүүр тэгээд дахиад одоо vector-ийн үржүүрүүд ингээд дараалал явж байгаа учраас бид байрыг сольчих болно гэсэн. Жохон байрыг солиод одоо ингээд энэ одоо тооцооллыг хувиргангууд, бичлэлээрээ хувиргангууд чанар нь алдагдахгүй. Одоо энэ шугам одоо attention бид нар бодож байгаа одоо хариу маань ижлэн гарна чанар нь алдахгүй. А гэхдээ нөгөө нэг A гэсэн matrix маань байхгүй болчихно. Нөгөө A гэсэн matrix маань том matrix байгаа шүү дээ. Тэ сая ярьсан сая ч юм том matrix байгаа шүү дээ. Тэр matrix маань одоо байхгүй болсон. Энийн оронд болохоор M гээд D-г ачхын D гээд matrix ордог ч байгаа байхгүй. А дэж яасан гэхээр бид нар ерөөсөө л одоо query болон одоо value хоёрын байрыг сольчих. А тэгээд m гэсэн matrix маань өөрө хэмжээсэн нь болохоор одоо 128 ярцсан 120. Key одоо query маань 128 ярцсан 128 гэсэн хэмжээстэй vector байгаа шүү дээ. Тэрний хэмжээсээ авчихсан. Өмнө сая ярцсан сая байсан бол одоо бид нэр болохоор 128 ярцсан 128 гэсэн matrix та боловсруулалт хийх болчих жоох байхгүй юу? Маш бага хэмжээний компакт шахсан үгдэлтэй бид нар ажиллана гэсэн анхаарал татцгаа. Тэгээд яг нь T гэсэн зүйл байхгүй болсон учраас өөрөө бид нар анхаарал маань хурдтай ажиллана. Гэхдээ яг юу гэдэг softmax шиг одоо юм илэрхийлэх юм уу маш сайн одоо наривчлсан утга өгөхгүй боловч
жоохон дөксөн утга гаргаж ирэх гэсэн. Тэрийг болохоор approximation гэж байна шүү дээ. За. Тэгэд яг ингээд харуул M matrix маань өөрөө болохоор M matrix-а бид нэр харуул. А яг нэг level neural network төстэй ажиллаж байгаа байхгүй. Яаж юм хэрэг M matrix маань утгууд болохоор нэг одоо давхруухтай neural network-ийн weight parameter-ууд болоод ороод ирчих. А тэгэнгүүт бид нар нөгөө query-г оруулаад өгчөнгүүт query-д харгалзах гаралт маань тий бидний нөгөө нэг анхаарлаас буцааж одоо YouTube хийгээд авч байгаа тооцож авч байгаа анхаарлын маань гаралт болоод өгчихсэн. Тэгэхээр яг neural network-тэй зөвхөн болоод ирчих юм аа. А энтэй холбоотой ажил болохоор бидний хийсэн ажил 18 онд хийсэн ажил болохоор neural network-ийг болохоор санах ойлголт ашиглаж байгаа. Одоо юу гэдэг бид нар юу анхаарал маань болохоор санах ой маань болохоор нэг тийм array list байгаа даа шүү дээ. Тэр list рүүгээ л одоо юугаа key value-га нэмэл нэмж байгаа л matrix болгож байгаа л query-г хацуулах юм гэж бодож байгаа шүү дээ. Тэгэхээр яаж юм хэрэг оролтоосо хамаарал бидний нэг санах ой өсөөл яваад байгаа шүү дээ. Нэг сайн маань гэдэг neural network-ийг санах ой болгоод ашиглаж чаар одоо нөгөө санах ой маань өсөхгүй гэсэн. Юу гэж яагаад гэхээр бид нар neural network-ийнхоо weight-уудыг нь өөрчлөөд weight parameter-уудыг нь өөрчлөөд мэдээлэл хадгалаад байгаа гэсэн. Тэгэхээр ерөөсөө бидний санах ой маань тогтмол. А тэгээд яаж юм хэрэг бид нар нөгөө нэг орж иж байгаа key value-га compress хийгээд тэр жижиг параметр сайн m дээр сайн жишээ шиг хадгалаад байгаа байхгүй юу? Тэгээ 18 онд болохоор нэг ийм ажил хийсэн. Тэгээ яасан гэхээр 3 layer-тэй neural network-ийг болохоор санах ойлгож ашиглаад. А тэгээ тэрнийхээ weight-уудыг нь бид нэгээд орд орж ирэх болгонд өөрчлөөл юм гэсэн. Тухайн оролтынхоо мэдээллийг хадгалахын тулд. Тэгэхээр яг сургаад авсныхаа дараа ч гэсэн одоо text-ийг уншиж байхдаа энэ neural network-ийн weight-ууд нь өөрчлөгдөөл явагдав. Энийг болохоор fast weight гэж нэр. Slow weight гэдэг нь маань юу гэдэг сураад тэгээ neural network-ийнхэн weight маань ингээд тогтмол болоод constant сураад ингээд зогсчихдээ штэ. А fast weight болгонгуудаа ингээд сурсныхаа дараа ч гэсэн өөрчлөлтөө л яваад гэсэн. Мэдээлэл хадгалах гад. Мэдээлэл хадгалах гад өөрчлөлтөд яваад гэсэн. За. Тэгээд ийм нэг ажил хийсэн. Тэгээд ерөнхийдөө юу тагаа энэ санах одгоо ажиллахдаа бид нар яг ижил multi head attention self attentionтэй ижилхнээр query key value гэж гаргаад өгч байгаа байхгүй. Гаргаад өгсөн тэгээд key value маань өөрөөсөө ингээд хадгалагдаад key маань оролт болчихно, value маань гаралт болчихно. А тэгээд key-д харгалзах одоо neural network-оос гарч ирж байгаа тэр target таамаглалыг value-тайгаа харьцуулаад алдаагаа тооцоод алдаа маань юу гэдэг их байвал бид weight өөрчлөн гэсэн өөрчлөлт ингээд fast weight update хийгээд өөрчлөлт яваад байгаа байхгүй. А тэгээд дараа нь query-гээ болохоор дахиад оролт болгож өгөөд харгалзах value-г нь аваад ашиглана гэсэн. За тэгээд тухайн үед яасан гэхээр энэ Баби гэдэг энэ US даалгавар эсвэл энэ болохоор яадаг гэхээр энэ текстийг уншаад асуултанд хариулна. А текст маань өөрөө юу гэдэг сав та одоо олон төрлийн одоо юм зорилго хуваагдсан тексттэй. Одоо жишээлбэл одоо энэ 3 supporting fact та юм текст байна. Джон болохоор альмиг авсан тэгээд офис руугаа Джон явсан. Тэгээд Джон болохоор kitchen руу яваад гүсэн. А тэгээд Джон Апла альмаа болохоор ингээд тавьсан байна те. Үлдээсэн. Тэгээд алим хаана байгаа гэж чичих. Алим болохоор office байгаа те. Яг ингээд юугаар track хийгээд. О алим болохоор John went to the office, John went to the kitchen, John dropped the алим болохоор юунд байгаа шүү дээ. Энэ юуны алдаа багш юм. А kitchenд байгаа те. Тэгээд энийг болохоор загвар маань ингэж таамаглах хэвээр унсныхаа дараа одоо жишээлбэл task 8 гэдэг нь list and sets гэдэг. Daniel болохоор одоо хөл бөмбөг аваад тэгээд Daniel болохоор сонин барьжсэн сонингоо тавьцсан. Тэгээд Daniel болохоор дахиад milk авсан. А тэгээд нэг John болохоор орж ирээд алим авчиж байгаа. Тэгвэл Daniel юу барьж ийм гэхээр асуучиж байгаа байхгүй.
Тэнгүүд сүү болон одоо юу байж байгаа? Нөгөө бөмбөг хоёроо барьж байгаа шүү дээ. Ингээд хариулах хэвээр. А тэгэд энэ даалгаврыг болохоор юу яцчих вэ? Одоо сөүлм хийсэн, шийдсэн одоо анхны загвар гэх юм хэвээр яг тэгтээ world level үгүйгээр нь уншаад гэсэн шийдсэн. А яаж шийдсэн бэ гэд анзаараад харахаар юу яцчих нөгөө нэг загвар маань за энэ story үчиж байгаа энэ story дээр analysis гэж үсэж байгаа байхгүй бид нар Murray traveled to the garden, Murray moved to the bedroom, Daniel traveled to the bedroom, Murray traveled to the office, Daniel moved to the hallway, John moved to the kitchen, Daniel went to the garden. Where is Daniel getting which garden does that? Тэгээд ингээд харахаар энэ story загварлагаа өгчөөд тэгээд дараа нь асуулт асууж байгаа байхгүй юу? Тэгээд асуултаас where гэдэг нэг үгийг харангууд загвар маань өөрөө энэ локейшнууд дээр фокус хийж байгаа. Одоо та нар анзаарвал ерөнхийдөө attention implement хийж чадчих байгаа байхгүй юу? Bathroom, hallway, kitchen гэдэг энэ локейшнтэй холбоотой зүйл дээр анхаарал хандуулчих загвар маань. Нэгэстэ neural network нэг neural memory гэдэг ааштай neural network маань санахаар болцоо. Тэрний маань гарал яг эднэртэй төстэй энэ юунуудыг value-нуудыг гаргаад ирчихэж байгаа байхгүй юу? Тийм тэгэд Daniel гэдэг where is гэдэг юм шиг тэгэд Daniel гэдэг юм шигсэн чинь яасан тэр зөвхөн Daniel-тэй холбоотой юм уу тэр location дээр фокуслчихж байгаа байхгүй анхаарал өгч. Тэр яг attention бид нар юу гэдэг юм ингэж нэг өчлөн brute force тооцохгүйгээр neural network одоо тэр чинь fast way-тэй neural network-ийг ашиглаад implement хийж болж байна. За энэ дээр болохоор юу бичиж гэнэ вэ гэдээ харсан чинь ерөнхийдөө нөгөө Даниэлийн локейшныг санахад бичээ яваад байгаа байхгүй. Тэгэхээр Даниэл болохоор bathroom байсан чинь Даниэл bathroom гэж бичижээ. Дараа нь Даниэл болохоор hallway-д явсан чинь hallway гэж бичээд ингээд ерөөсөө юу шиг самбар шиг одоо бидний memory маань ерөнхийдөө нэг төрлийн самбар шиг ашиглаж чадж байгаа байхгүй. Юу бичээл а болохоо чингүүд нь арилгаал дараагийнхаа утгыг бичээл scratch pad гэж ярьдаг те бид нэр тэр шиг ингэж өөрөөр тооцоол хийж чадж юм ашиглаж байгаа байхгүй. А энэ болохоор юун дээр бол боломжгүй те. Одоо бидний одоо мэдээ softmax attention гэдэг юм боломжгүй байхгүй. А тэгсэн чинь neural network-ийг ашигласнаар давуу тал нь гарч байгаа. Ерөнхийдөө дуртай зүйлээ бичиж арилгаж болж байгаа байхгүй. Нөгөө юуг уншиж явах хэвчтэй. Тэгэхээр яаж чадах вэ гэхээр одоо маш урт тийм хэцүү бодлого өгчөл neural network маань энэ санахыг сангар болгож ашиглаад өөрөө дотроо төсөөлнө гэсэн үг шүү дээ. Одоо бид нар одоо үүдээ бодлоготой дотроо төсөөлдөг шүү дээ. Харин одоо ингээд давхар ингээд reasoning хийгээд төсөөлдөг шүү дээ. Яг тэгж ашиглаад reasoning хийж чадна гэсэн. Шууд гаралтай гаргаж хийх өрөнд дотроо тооцоол хийгээд төсөөлөөд тэрийг ашиглаад гаралтай гаргана гэсэн. Одоо болохоор юу гэдэг юм том хэлний зарим тийм болсон чадвар байхгүй байгаа тийм. Заавч гаралт гаргаж ирчихээж тэгээд эргээд яваад заав гаралтаар дамжиж төсөөлдөг. Тэгэхээр чи яг нь заавч үг хэлжээж одоо яриад байгаа байхгүй юу? Бодхоос өмнө баг ярьж ингэсэн гэсэн үг байхгүй ярьж ийш хариугаар бодоод байгаа байхгүй юу? Тийм. Яг тэр attention mechanism одоо soft mass attention гэдэг үгтэй суултал та. Зя. Тэнгүүд infinite attention болохоор одоо яаж юм хэрэг тэр суулталыг нь арилгаж байгаа. Тэрнээс гадна үү яг хурдтай болох гол зорилго нь хурдтай болох гэж attention mechanism. Тэгэхээр би сайхан хэдэн сарын өмнө гарсан ажиллагаа. Тэгээ яаж юм гэхээр attention-ыг record болгочих жоох байхгүй. Record neural network гэдэг нь тухайн нэг алхам дээр state болоод тэр state-д дараагийн алхам дээр орж болоод авчдаг тийм. Тэгэхээр хоёр оролт авдаг тэр record орж гаднаас орж иж байгаа оролт бол өөрийнхөө дотор бодсон оролтоо ингэж орж болоод авчдаг. Тэгээд тэр дотор бодсон оролт манд ерөнхийдөө ингэ төсөөл байдлаар ашигладаг юм уу те? Санах байдлаар ашигладаг тийм даавалтай те. Attention тийм байхгүй шүү дээ. А infinite attention болохоор өөр тийм төсөөллийн вектор одоо санах байдлаар төрчих жана гэсэн record болгоо. А энэ дээр харьцуулж яана л дээ. Одоо infinite attention гэдэг box байлаа гэхэд бид одоо code хийсэн. Box байлаа гэхэд дэл x i minus 1 гэдэг энэ маань болохоор өмнөх давхаргаас орж ирж байгаа
оол маань очих. Өмнөх давхрын гаралт одоогийн одоо айд давхрын оролт болчих. А m s minus 1 гэдэг чигээр энэ маань болохоор өмнөх алхамаас орж иж байгаа систем болчих. А энэ хоёрыг аваад тэгээ дараагийнх өөрийнхөө гаралтыг тооцож тэр нь болохоор x i а тэгээд дараагийнх алхам зориулагдсан стейтийг бас бодож байгаа. Санах ойлгос бодож байгаа. Тэр нь болохоор m s гэдэг. А улаанаар харуулсан болохоор зүгээр ингээсэл тань шинтэй. Ямар ч одоо m одоо дараагийн стейтийг бодохгүйгээр зөвхөн дараагийнхаа одоо үгийн давхар зориулсан гаралтаа бодсон юм шиг. За тэгээд яасан юм гэхээр compressive одоо тийм compact тийм юуг оруулж ирэв, санах ойг оруулж ирэв. А гэхдээ одоо байгаа энэ self attention, multi head attention те энэ attention-ийн одоо анхаарал тийм одоо давхууд байгаа шүү дээ. Тэр үүнтэй одоо зөвсөн ажиллахуйц байдлаар үүсэж байна. А тэгэд юугаа query болон key value-га дахиад ашиглаж, урттай ажиллах үүднээс а тэрнээс гадна одоо юу гэх юм аль хэдийнээ сурцсан одоо том хэлний загвар байгаа бол а тэнд ашиглах болж байгаа. Интернет гэж шууд оролж ирэх ашиглах болно гэсэн. А тэгээд сая ярьсан linear attention гэдэг нь шүү дээ. Тэрийг ашиглаж байгаа. Ер нь юу гэдэг сурах одоо нөгөө сургаж явах хэвстэй юм гэдэг optimization асуудалтай юм гэдэг юм. Сайжруулахын тулд асуудалгүй болохын тулд. Тийә. Тэгэ ерөнхийдөө яаж юм гэхээр key value хоёрын хооронд ерөнхийдөө юу үсэж юм гэсэн. Сайн нэг output product аваад юу үсэж юм гэсэн. Одоо key value гэдэг neuron-уудыг тавьж хагаад тэр хоёрын хооронд юм connection үсэж чинь гэсэн. Тэгэд target Habian learning theory гэж сонссон баг. Neurons that fire together, wire together. The key value маань өөрөстэй нэг хамт явж байгаа одоо тийм activation шүү дээ, co-activation гэдэг байхгүй дээ. Key одоо features value features маань. Энэ хоёр баг хамт явж байгаа учраас энэ хоёрын хооронд холбоо үүсэх хэрэгтэй. Neuron-ы холбоо үүсэх хэрэгтэй. Тэгэд а энийг болохоор ерөнхийдөө associative matrix, associative memory гэж хэлж байгаа юм. Ингээд хэлж байгаа байхгүй. Ерөнхийдөө энэ одоо key маань оролт байлаа гэхэд value маань гаралт байх хэрэгтэй гэдэг. Тэгээд энэ хоёрын output product гэж очингууд коны хоорондох connection байгаа гэж энэ хоёр юм гэсэн дээ. Холбочих юм гэсэн үг байхгүй тийм энэ параметр. Уламжлал одоо feedback neuron-д уламжлалыг та нар тооцож ирсэн бол бас яг энэ зарчмаар ажилладаг тийм. Уламжлал activation уламжлал орж ирээд activation уламжлал маань өөрөө одоо v одоо activation өмнөх pre-activation-тэй үржилдэж өгөөд а тэр маань буцаагаад одоо key-тэй auto product болоод үржилдэж энэ маань өөрөө gradient болчихдог тийм уламжлал болчих тухай байдаг. А ер нь бол яг төстэй байдлаар явж байгаа гэсэн. Зя. А тэгээд ингээд зураад үзвэл нэг юм их харагдаж байгаа юм л да. Тэгээд энэ юу нэлийг нь одоо баруун гартлын одоо ягааныг нь харуул яг л одоо бидний мэдэх одоо анхаарал согмакс анхаарал а ногоон хэсгийн шинэ хэсэг ногоон хэсэг нь болохоор нэг компрессив юм одоо шугаматай анхааралтай хэсэг болчих жоо. Тэгээд имплемент хийхэд маш их нэг 2 3 хаан одоо юм функц нэмж өчөөл а имплемент хийчихсэн шинэ да. А тэгээд а нөгөө нэг анхаарлаасаа буцааж одоо юу гэдэг нь утга гаргаж авах та юм хөө байдлаар ерөнхийдөө query-г одоо нэг шугам хуурлалтаар дамжуулаад тэрийгээ болохоор нөгөө m matrix байгаа шүү дээ санхоор төслөд байгаа. Тэр matrix-аар үржилж байгаа. А тэгээд z гэдэг одоо манай нөгөө нормчлал байна тэгээд soft max matrix одоо гарч иж байгаа. Тэр z-гээр хуваагаад өчин гэсэн. Ингүүд бидний гаралтаа гаргаж байгаа. Тийм s minus 1 гэдэг одоо step төр тооцож байгаа байхгүй. Яагаад гэхээр энэ маань өөрөө нэг layer байж гэн. Одоо давхар байж гэн. Тэр давхар руу болохоор одоо жишээлбэл 32,000-ын уттаа тийм орд орж байгаа байхгүй тий. Тэр ортод бид нар болохоор юу шиг сайн нэг flash attention ярихтай нэг блокууд хуваачдаг гэсэн шүү дээ. Тэр шиг блокууд хуваач. Жишээлбэл 8 хуваахад 2000-аар гэдэг 2000-ын нэг блок хуваачаад тэр блокоо болохоор
Тэгээ блок блокоор одоо боловсруулж байгаа нэг for loop яваад. А тэгээд for loop-ийн step-ийг нь болохоор алхмыг нь одоо дүрсэлж байгаа нэр s - 1 гэдэг. S алхам маань болчихж байгаа. Тэгээд нэг гэсэн 32,000-ыг боловсруулахад бид нэр одоо for 1-с 8 хүртэл яваад тэр дотроо энэ бодлогыг бий гэсэн. А хүмүүс бас code-ийн implement хийсэн байлээ таагд бас дараа нь хараад үзье. А зя. Апдейт гэж байгаа байхгүй нөгөө memory-го бид нэг ихэд апдейт хийгээд шинэ мэдээлэл хадгалаад явах ёстой шүү дээ тийм ээ. А өнгөрсөн одоо юу гэдэг мэдээллүүдээ хаяхгүй тул бид нэг хадгалаад явах ёстой шүү дээ. А тэрийг болохоор ингэж хийж явах чинь сайн ярьсан дээр апп одоо product гадаад төвчүүд апп product нь аваад а тэгээд нэмээд өгч. Тэгээд нормчлаа бас нэмээд явах ёстой тийм ягаад гэвэл шинэ чие орчилж байгаа учраас. А тэгээд ерөнхийдөө ингэж харахаар яаж юм гэхээр одоо сайн нөгөө блок болгон дээр бид нэр тусдаа m гэсэн матрис бодоод тэднийгээ цуглуулаад нэмээд яваад байгаа гэсэн үг. Цуглуулаад тэ санаад яваад байгаа гэсэн. А дельта апдейт зүйлээд байгаа. А энэ яадаг гэхээр ерөнхийдөө яг уу бид нэр тэгээ бичгэж байгаа үгдэл хадгалж байгаа үгдэл одоо энэ m matrix дотор маань байгаа хэсгийг шалгаад а тэр үгдэл маань аль хэдийн байгаа бол бид нэр m matrix юм өөрчлөх шаардлагагүй байхгүй тэрийг л хийгээд бичиж байгаа давхурдж матрахгүй гэсэн энэ бол хаалт дээр зүйл чинь зя туршилт дээр яаж юм гэхээр зүгээр одоо хилний завар сургаад үзэж байгаа байхгүй дижитал хэмжээтэй 200 сая параметртай хилний завар сургаж үзээд а тэгвэл яг нь номдэр сургаж үзэж байгаа. Одоо 100,000 токентой 500,000 токентой хамгийн дээд нь тийм номдэр сургаж үзэж байгаа. Сургахтаа эхлээд болохоор 32,000 шиг токен одоо оролтыг аваад үгч гэж ойлгож байгаа шүү дээ. 32,000 токенээр сурчаад а сургаад гаргаж авсныхаа дараа 500,000 гэдэг тийм үндэс ашиглаад үзэнгүүт загвар маань маш сайн ажиллаж байгаа жишээ нэг. Тэгэхээр хамгийн гол нь нөгөө нэг баг 110 гаруй дахин юм одоо юу гэх юм баг санх ойлцож байгаа байхгүй компресс хийгээд усад одоо аргачлалтаар харьцуулахад а тиймээ илүү сайн байна. А тиймээ тэгээ гаралт хоёр одоо нэг нь болохоор attention-аас энгийн анхаарал softbox анхаарлаас ирж байгаа гаралт а нөгөөх нь болохоор бидний сая нөгөө нэг compressive санах хоо гэдэг штэ тэ тэр санах хоогоос ирж байгаа гаралт бош тэр хоёрыг хооронд нь ингээд нэмэд өчсөж байгаа байхгүй а тэгээд нэмж өгөхтэй болохоор яаж юм гэхээр gate ашиглаад нэмэд өчнө аль тал руу нь илүү одоо юу гэдэг анхаарал хандуулах уу аль тхийг нь илүү одоо юу гэдэг а гаштраа гарах уу гэдэг бетер одоо хаалга маань гэдэг нь 0-1-ийн хооронд үүж байгаа тийм юугаар зохицуулаад үржүүрээр зохицуулаад нэмчихэж байгаа байхгүй. Тэгээд харсан чи яасан гэхээр зарим нэгэн одоо энэ анхааралын attention head тэ маань ерөнхийдөө long term memory тэ энэ маань өөрө long term memory энэ шиг ингээд зориулагдаад ингээд сурцсан байх чинь а зарим нь болохоор зөвхөн одоо дотоод одоо энэ сайн дээр soft max attention дээр тооцож байгаа тэр гаралт дээр одоо зориулж сурсан. А зарим нь болохоор хоёул ингэ mix хийж байгаа. Mix гэдэг нь юу гэж? Хоёр талын одоо энэ мэдээлэл шүү дээ. Нэг нь болохоор хугацааны мэдээлэл, нөгөөх нь болохоор яг одоо энэ log дээр болж байгаа мэдээлэл хоёрыг mix хийж байгаа. Тийм үүд яасан гэхээр 9 billion parameter та хилний загвар байгаа байхгүй тэр загварыг авчирээд үргэлжлүүлж жоохон тэр загварыг авчирж байгаа тэр загварынхаа нөгөө soft max attention гин infinite attention-аас олоод а тэгээд үргэлжлүүлээд нэг жоохон сургаад а тэгээд ном хөлөд ном summarize хийдэг одоо тэр даалгавар руу оруулчих. 500,000 одоо юу та токен доо номнууд байгаа байхгүй 500,000 токен гэдэг чинь өөрөө болохоор а энэ
500,000 токен гэдэг маань өөрөөр болохоор 800 ус гэсэн үг. Тэр 800 ус дээр англи хэлний номнуудыг одоо бид нэр 8 биллион параметртай хэлний загварууд оруулаад summarize хий гэдгийг асууж байгаа байхгүй. А тэгэнгүүт бидний одоо сайн нөгөө нэг infinite attention тө загвар маань маш сайн summarization гэж хэлчихсэн юм даа. Гол нь хамгийн маш хурдтай ажиллаж байгаа. А тэгээд яасан гэхээр нөгөө номнуудаа ихний 160,000 токеныг нь аваад оруулаад одоо бүх хүмүүсээ тооцоод үзэж байгаа. А дараагийн 32,000-ыг оруулаад хүмүүсээ тооцоод үзээд энэсээр аваад хамгийн сүүлд нь 500,000-ыг оруулаад ингэ зураад үзсэн чинь ерөнхийдөө аль болох урт одоо юу гэдгийг аль болох номыг бүлд нь оруулж өгвөл тэр номыг маш сайн summarize хийж байгаа. Одоо бидний загвар маань. Тэгээд ерөнхийдөө 32,000 токен англи хэлнэчтэй. Англи хэлний 32,000 токен гэдэг нь 50 удаастай. Үчиг баримтдаг процесс гэж бодож байгаа. Бидний загвар. 128,000 200 удаастай. Ном шумата үчиг баримтдаг. 500,000 гэдэг нь 800 удаастай. Сая гэвэл 1600 удаастай. Тэ. Номыг шум үчиг баримтдаг юмш асуултанд хариулт процесс гэж бодох нэ. А дараагийн даалгавар ба ерөнхийдөө энэ их хэмжээний текст дотроос энэ юу болох? Pass key гэдэг одоо энэ нэг төлөвгүй болох. Тийм даалгавар байна. Тэгэхээр та гэдэг одоо энэ харж байгаа ноонор одоо энэ юу өнгөлцсөн байгаа хэсэг шүү дээ. Хайлайт хийсэн байгаа энэ хэсэг нь болохоор заавар. Нөгөө даалгаврын маань заавар гэж хэлж байгаа. Бид нэр өөрөөр хэлдэг хичээл дээр ярьсан. Тэгэхээр ямар одоо энэ урттын текст донд болохоор энэ мэдээл чухал мэдээл нууцсан байгаа. Тэгэд энийг олж аваад сан. А тэгээд дараа нь би чамаас буцаагаад асууна гэдэг чинь жоохгүй юм байна. Заавар маань. Тэгээд нөгөө хэлний загвартай гэж байгаа заавар. Тэнгүүтээ ингээд ийм текстүүд өгчин. Урт текстүүд өгөөд тэр дотроос санамсаргүйгээр аваач тэр улаанаар харагдаж байгаа хэсгийг тавьчиж байгаа. Тэгээд pass key гэдэг тэр төрөг маань өөр төр одоо тоо маань өөрө random-аар сонгогдно. Тэгээд энэ дээр яг л зөвөр нэг жишээ. Рандомор сонгогдж байгаа учраас яалтчгүй загвараа санах хэрэгтэй. Санаад тэгээд дараа нь гаргах хэрэгтэй байхгүй юу? Тэгээд сүйд нь болохоор за pass key маань юу вэ гэмбэтэй. За pass key бол гээд асуучингууд нөгөөд одоо 9054 гэдэг үгийг одоо тоог энэ дээр гаргах хэрэгтэй байхгүй юу? Тэгээд энэ даалгавар дээр яаж ажиллаж энэ вэ гэсэн чинь ерөнхийдөө 1 сая хүртэл уттаа 1 сая хүртэлх одоо токен гэдэг чи одоо сая ярсантай 1600 гоц дотор ингээд нууцсан төлхөөр бий. Одоо манай загвар мань олоо гэдэг чи. Төвөөс сая тэр тоо нь өөрөө рандом санамсаргүйгээр сонгогдсон. Тэр тоог болохоор амжилттай гаргасан. Олж хэлж чадчихж байгаа байхгүй. За энэ дөр болохоор хурдтай нацуулж авсан. Ерөнхийдөө энгийн одоо юу гэдэг нь асааралтай 32,000 урттай одоо энэ оролтын дээр ингийн одоо юутай харьцуулахад анхааралтай харьцуулахад 10 дахин л өртөө ажиллаж байгаа чинь мэдээж маш бага санба шилж байгаа. Зя. Тэр нэг юм их үү. Тэг. Ерөнхийдөө сая бидний ярьсан юу болохоор ихэд long term memory гэдэг нь юу вэ? Чи байлээ cache гэдэг бид нар үзсэн шүү дээ. Тэр. Тэр маань өөрөө маш том хэмжээний одоо санах үсэл гэдэг. А тэгээ тэрийг ашиглаад нэг анхаарлаа дууцахаар бүр том болчиход байдаг. А тэгэхээр инээс цаашгаа бид нар судлаа хийхтэй байна. А компресс хийхтэй байна гэдэгсма. Тэгэхээр бид энэ чиглэл рүү явж байгаа юм судлааны чиглэл. Болж таарч байгаа хөө. Зяа зяа тэгээд өнөөдөр ингээд өнөөдрийн бидний зориг цагаас өтчих болсон юм аасан. Яраага дуусгая тэгээд таагдээс асуулт байна. Ер нь чи ахо асуулт байвал бас та энэ юм асууж чуулсан амтдаг байх юм шиг байна. Тэгэхээр ингээд 6 дахь удаагийн зөв сургалт ингээд идэвхтэй үлсэж ирээ цаг зав аваад хамтдаа суулсан. Үлдэн баярлалаа.
Нэг санал асуулт бас асууж байгаа гэсэн та нар бас идэвхтэй оролцоороо. Тэгээд яг хоо бид хэд одоо ингээд 96 жил зуны сургалт явуулчлаа. Тэр тусмаа яг юун дээр нь анхаарчлаа л да. Суурь юм дээр нэлээ анхаарал явуулчлаа. Аливаа юм гэдэг нь та хэд одоо summer school тэр тусмаа deep learning summer school гэдэг таагаад үзүүл. А ерөнхийдөө PhD ч юм уу тэг байдлаа төвшин заадаг. Тэр тал руугаа уг нь бас очих гол хичээгээд байгаа. Тэгэхээр дараагийн удаанаас бас арай агшин төвшин рүү ороод та тэгээ илүү судалгаа руу орсон. Одоо энэ чиглэлээр судалгаа хийж байгаа одоо энэ тийм суралцж байгаа залуучуудыгаа бас амарсан. Зөвхөн тэр бас явах талаар бас миний хувьд би бол хувьдаа бас бодоод байгаа. Тэгэхээр таагд бас санал бодлоо. Үлээрээ тэгээд аюулгүй хүмүүс аюулгүй чиглэлээр судалгаа хийж байгаа тэр чинь PhD-д сурж байгаа ч юм уу постдоо хийж байгаа. Залуус манд аюул бас бид нартай ингээд холбогдоод хамтарч ажиллаараа. Дэрэшидээ бас Монгол одоо ийм л оюуханы одоо community үзсмээ одоо судалгаа бид нараас цаашаа үжилт класс бас хамтарч ажиллахтай гэж бодож байна. За ан дээр асуулт юм. Тэгвэл удахгүй rag enter mod-ноос гарах магадлал өндөр байх нэ тэг. Rag man яг уу тий ер нь бол тий яг тэгэхээр бүхэл бүтэн одоо юу гэдгийг урт текст одоо хэдэн сая урт өгдлийг бид нэр боловсруулдаг болчихлоо одоо rag-ны хэрэг байхгүй ч тэгэнгээ нэгж байгаа боловсруулсан илүү өндөр үр дүн гаргасан л та. Тэрэс нь rag man өөрөөд юу гэдгийг зөв ажиллах юм уу буруу ажиллах юм уу тэгээд нэгдүгээр хоёрдугаар rag man өөрөө бас юу гэдгийг сайн одоо infinite attention гэдэг тэр шиг одоо end to end одоо back propagation тооцоод сурахад өгдөг. Одоогийн байдлаар бол хүмүүс янз бүрээр үзэж байгаа одоо юм сайн optimize хийж чадахгүй. Гэтэл одоо юу гэдэг end to end optimization гэдэг юм back propagation ашиглаад өөрсдөө том үүдтэй суралцаад илүү улам сайжруулах юм гэсэн үг тийм. Энэ шиг дээр яг урт хэмжээний үүдлийг бид боловсруулж чадж байгаа гэдэг үгтэй. Одоо тэгээд юу гэдэг код мод бич тэр чинь одоо юу гэдэг бүгд бүтэн код репозиториг уншаад ойлгох талаараа яг энэ сая ярьсан асуултууд нь багч ирдэг гэдэг ашигладаг байгаа. Спешиал төрөс зөндөө видео үзээд ч юм уу тоо үзээд асуултанд хариулах спич яриа ойлгоод шууд ярилцахтэй ч гэдэг байдаг гэж хэлсэн тийм. Эдгээр төр бол шууд сая асуултууд багч ирнэ яг тэр чи видео бүтэл маш олон одоо премиэс татдаг юм болох юм аа чи степ болоод ороод ирдэг гэдэг юм тийм сая үү тийм премиэтэй болчихно спичэс ялгаагүй догмэл гэдэг фич гаргаж авдаг тухайн үед юм дээр багцсан тэр өөрөө бас юм тийм нэгэн данс гэж гаргаж авч гаргаж авдаг байгаа. За тэгвэл ингээд тайван дөх үндэслэхүүд үүтэй. За за. Баярлалаа бүгд.